За баярлалаа. Асуулт асуухгүй нүгхэлнэ. Энэ томилгооны эргэн тойронд харахад үндсэн хуулийн цэц дээр эрх баригчдын эсрэг өгсөн санал өгсөн цэцийн гишүүнийг сугалж, бараг хурлааны дундуур шахаа сугалж оруулж байгааг харахад яалтчгүй л энэний цаана нэг зүгээр энгийн тэн хүн чарсан улс төрийн нүүдлийн тал харагдаж байна л да. Эрх баригчд улс төрийн өрсөлдөөндөө үндсэн хуулийн цэцийг ашиглаж улс төрийн хэд болонхийнхаа нөхцөл байдлыг ингэж хэд эртсэн аархлын байдалтай явж байгаа байдал үнэхээр л их харагдаж байна. Цэцийн гишүүнийг чөлөөлж байгаа энэ нөхцөл байдал нь Монгол Улсад бас энэ хууль ёсны хувьд Монгол төрийн түүхэнд цаана нэг юм буруу жишг тогтоож үлдэх нөхцөл байдлыг бүтнээр л ингэж шууд л харагдаж байна л да. Монголчууд энэ хизээнээсээ бас булхаатай наадмын бас дургуу. Тэгэхээр энэ үйлдэл чинь та бүгдийг бас мөнхөд олонх байх юм шиг бодож байгаа. Энэ үйлдэл чинь та бүгдийг тэр цөөнг хулах зам руу чинь бас дөтлөхийн нэг гişгүүр бахаа. Тэгэд эцэст нь нэр дэвшиж байгаа Эрдэнэ болгоно олонх шиг ингэж хийдэж байгаа юм шиг явандаа батлагдаад явчих уз. Та бас тэд үндсэн хуулийг сахиулах чинь өндөр хариуцлагатай албан тушаал бас ямар мэрэгжилдээ бас үнэнч байгаарай. Аль нэг намын дүрмээр биш мэдээж үндсэн хуулийн хуулийг барьж ажиллах ёстой гэнэ. Тэгэ таны үг үйлдэл хоёрыг олон мянган шавнар чинь Монголын олон мянган хуульчид бас харж байгаа. Тэгэд танд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа.